За өглөөний мэнд хүргэе. За ямар ч хэлсэн эрдэнэс 5-7-тай холбоотойгоор бол энэ сүүлийн 1 жил засгийн газар бол сайн ажилласан, гоё үрдний засгийн газар. За бас мөн сайдууд нь сайн ажилласан. Одоо Хүрлбаатар сайд, за Ганбаатар сайд. Яг энэ дээр нүүрсний сонсголыг сонсоход бол бас нэг хэдэн асуултууд гарч ирчихэд байгаа юм да. Нэгдүгээр асуулт болохоор 5.2 тонн нүүрс бүртгэлгүй гарцсан гэдэг. Энэ компаниас бүртгэлгүй гарцсан юм уу? Альсгүй хилээр бүртгэлгүй гарцсан юм уу гэдэг нэг тодруулж авчмаар байна. За хоёрдугаар асуудал бол ноокл ашиг тараахыг бол дэмжиж байгаа. Би угаасаа 21 онд байр суурь илэрхийлжсэн, 2022 онд байр суурь илэрхийлжсэн гэхдээ нэг асуудал юу нэг одоо нүүрсний сонсголттой холбоотойгоор ингээ хараад тахаар бид нар энэ засаглалын асуудлаа эргэж харахгүй болвол яг одооных шиг юм хаалттай хэлбэрээр яваа тайвал дараа дараагийн одоо ямар ч гүйцэтгэх цахирал томилогдсон бай. Энэ суудлаа дахиад гарч ирэхэр юм шаардаад байгаа юм л да. Хувьцаа эзэмшлийн хурлаар оруулахгүйгээр тийм том хэмжээний хөрөнгө оруулалтууд, тийм том хэмжээний худалдаа авалтууд компани хуулиар хориотой байхгүй. Тухайн компани 4 сангаас 25-аас дээш хэмжээний худалдаа авалт хийж байгаа тохиол заавуучгүй хувьцаа эзэмшлийн хурлаар орооддаг. Тэр хувьцаанд давуу өрх юм байна уу? Юу вэ нэ хамаагүй. Гэхдээ эн чинь олон нийтэд нээлттэй байх шээ. Тэр одоо тэр ярьж байгаа тэр төмөр замын асуудал байт юм уу тий? Эсвэл одоо бусад энэ том том тендерүүд бүгдээрээ олон нийтэд нээлттэй явах төсөлтэй байсан. Тэр үндэсний авилгын зөвлөс яасан гэсэн тэр юус ямар ч хамаагүй. Энд бол тэр энэ компани хөрөнгөөр худалдаа авт хийж байгаа байхгүй. Энэ компани хөрөнгөөр. Тэгэхээр энэ асуудлаа эргэж харах хэрэгтэй байна. А тэрнээс ч ууш одоо ингээд бид нар чинь ингээд бэт тавьж байгаа тухайн компани засаглалыг ингээд өөрчлөөд байна л да сайжруулад. Цаашдаа бол ер нь яах юм ингээ байнгын жил болоод шинэ бэт тавиад жил болгоо шинэ бэт тавиад явах юм уу? Айл эсвэл одоо өдөрдох зөвлөс, төлөөлөл өдөрдох зөвлөс тухайн захирлыг нэг бол одоо олон нийтэд нээлттэйгээр сонгож шалруултыг хийх юм эсвэл одоо яг олон нийтийн парламент дээр сонсголт оруулж томилдог байх ийм зарчим хэрэгжүүлмээр байна. За гуравдаарт иргэцэн орчин дээр төрийн өмчит болон орон нутгийн өмчин тухай хууль одоо орж ирсэн тэгээ одоо ингээд гаццсан хилцэгдв. Ерөөсөө л төрийн өмч байвал нэгдүгürt бол төр бол одоо ашигын төлөө явдаг компаниудын тоог аль болох цөөлөх хэрэгтэй. А ашигын төлөө явдаг хэрэг компани байвал олон нийтийн хяналтанд оруулах хэрэгтэй. Одоо ингээд давуу эрхийн хувьцаа ингээд бид нар өгчлөө 34% гэдэг өглөө гэж бодъё. Санлын ирэхгүй шүү дээ. Санлын ирэх байхгүй. Тэгэхээр бид нар хүмүүс яриад байгаа олон төр хувьцаат болгоо IPO хий гэж яриад байгаа юусын шалтгаан нь юу вэ? Тэр туузын 3.2 буюу дийлэнхийн одоо хараат бус гişүүдэр томилдог болох зарчим бид хэрэгжүүлмээр байна. Хэрэгжүүлмээр байна. А тэгээ гүйцэтгэг захирлагын гүйцэтгэх удирдлагыг нь парламентаар орж хилцдэг л байхгүй бол яг одоо манай Монголын эдийн засгийн 40-50 яг л нүрсэс хамааралтай. Энэ компаниас хамааралтай байхгүй. Тэгээ энэ компани засаглал өөрөө хаалттай шилэн биш. Айл нэг байгууллагын зөвлөмжөөр хөрөнгө оруулалтын шийдвэр хийгээд гаргаад яваад байвал энэ засаглалын асуудал ерөөсөө хэзээ шийдэгдэхгүй. Энэ улаан асуудал шийдэгдэхгүй. За 23 оны ашиг бол нэлээд сайн дүнтэй гарсан юм билээ. Гэхдээ одоо ингээд буу ихийн хувьцаа олгочлоо гэж бодъё. Цааш тааш тэгтээ жил болон ногт ашиг тараах юм уу? Хоёрдугаар асуудал яг ашигийнхан хэдэн хувийг жил болгоно ногт ашиг ер нь тараадаг болох юм. А юу ч тариултай аваад та тодорхойлчихдаг. За. Санжигийн дарамт цатраг харуулъя. Ажлын хэсэг аятар өгч байна. За, гаан гүшүүний асуултанд хариулъя. Тэр гайлын бүрт сонсгол дээр одоо гайлын бүртгэлгүй гарсан 5.9 саяч байна уу? Том нүүрсний асуудал эргэдэд хэлээ. Тэрийг бол одоо энэ компани төвшөнд бол мэдэхгүй байгаа. Тэгвэл тэр нэгдүгээр туйл хяналтын байгууллага шалгагдчихаа тэр дүгнэлтийг бол тэр сонсголын шинжээчд гаргасан юм бо гэж ингэж ойлгосон. За, бэд томлогдохоос өмнө эрдэнэс 5-7 нүүрс бол ер нь ам нөхцлөөр зарагдчихсэн. Тэгэхээр компани дээр бол эдэн тав нүүрсийг ямар компанид амнаасаа ачуулсан гэсэн баримтууд нь бол мэдээж бүгдээрээ байж байгаа. Тоо хэмжээтэйгээ. За, тэр нүүрс нь одоо замдаа
цагаан ад дээр хитэн байгаа хаашаа хитэн хэлээр гарсан марсан гэдэг асуудлын л тэр зөрөө юмнууд яригадаад ах шиг байна гэж ингэж ойлгож байгаа. Тэгэхээр тэр бол бидний хувьд бол мэдэхгүй байна. Засаглалын сайжруулах тал дээр бол тантай санал нэг байгаа. Тийм ч учраас би одоо өглөөнөөс хойш дахин дахин ярьж байна. Энэ компани тухай төрийн өмчит өмчийн хцоотой төрийн өмч дамгайлсан энэ уурхайн компаниуд хөдөл компаниуд компани тухай хувь төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн зохицуулалтын хүрээнд яваад байгаа. Тэгэхээр ер нь бол яг энэ уурхайн энэ стратегийн ач холбогдолд том ордуудыг эзэмшиж байгаа, томоохон хэмжээний үйл ажиллагаа явуулж байгаа. За энэ үйл ажиллагаа нь ингээ баялагын сандтай холбогдож байгаа. Энэ үйл ажиллагаанаас орцсон орлогын үр өгөөжийг үндсэн хуулийн 6-2-т орсон өөрчлөлтийн дагуу одоо ирээдүйн иргэдийг тэгш шударга хуваарил үтээх энэ зарчмыг хэрэгжүүлэх гэсэн энэ утгаараа бол ингээд баялагын сангийн хууль дээр бүр болж оруулж ирэх нь бол зохимжтой байна гэдгээд ингээд төсөлтөө бол бид оруулсан. Яг энэ дээр ил тод байдлыг хангах таны ярьж байгаа энэ тууц гүйцэтгэх удирдлагыг яаж сонгон шалгаруулах, ямар шаардлага тавих энэ зүйлүүдийг ингээд хэрэгцээ орчныг бол тодорхой болгож өгөө гэж байгаа. Тэгээ энэ хуулийн төсөл хэлцэгдэх үед бас та саналаа хэлээд сайжруулах зүйлүүд бол гарах бах. За ийм байдлаар бол бид нар явж байгаа. Тэгэхээр мэдээж энэ баялагын сангийн хууль, төрийн болон орон нутгийн өмчийн хууль бол тэгээ ашигт малтмалын хууль гэдэг энэ хуулиуд бол хоорондоо үйл ажиллагааны зохицуулалтын хувьд бол нийцэх ёстой. Тэгж нийцүүлэх баха гэж ингэж бодож байна. За ноогдл ашигын хувьд бол бид нар компани тухайн хуулийн зохицуулалтын хүрээнд л ноогдл ашиг хуваарлна. За та сая бас хэлсэн энэ 23 оны хувьд бол бид нар үйл ажиллагааны хувьд бол нэлээдгүй сайжирсан учраас ноогдл ашиг хуваарлах болцом гарах бах. Гэхдээ энэ мэдээж компани тухайн хуульд заасан тэр хууль эргэцсэн хүрээндээ тэр шаардлага нь биелүүлэх журмаар л хуваарлагдана. Тодорхой л да. За асар байгаа шүү. Тодорхой сая. За би хоёрхан асуултал тодруулъя. Нэгдүгээр асуулт болохоор төрийн өмчөд оногдож байгаа ноогдл ашигаар ер нь юу ихдгүй. Ямар гэдэг ноогдл ашиг тарахдаг вэ? Төсөвт суус хэсэг. Нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт болохоор одоо ингээд өмнөх хэрэглэгч за тэр Ченко гэдэг нөхөр үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөмж гаргасан юм байна. Хөрөнгө оруулалт хийгээч гэдэг. За тэр нууцаар гарсан байж болно. Гэхдээ яагаад хувьцаа эзэмшигч нарт эн талаар мэдээлэл өгөөгүй. Ийм төсөл, ийм хэмжээний хурлаар хийх ч наа гэдэг. Энэ бол одоо компанийн хуулиар би хэлээд нь шүү дээ. 25% хэтэржил байвал хувьцаа эзэмшигчдээ бүгд тэрийг мэдэх ёстой юм. Бид нар бүгд тэрийг хувьцаа эзэмшигч. Тэгээ энийг одоо бүр ингээд өнгөрснийхэн дараа хэдэн жилийн дараа мэдчих واخ. Энэ хоёр дээр хариулт авч. За хасраагаа юу гэж тавьсан хоёр асуултанд хариулъя. За нарын цэвтрэг байна. За ноогдл ашиг одоо хуваарлах ямар хэмжээгээр хуваарлах. За нэгдлийн компаниудын өөрсдийн одоо үйл ажиллагаа, өөрсдийнхөө үйл ажиллагаа, өөрсдийнхөө нэгдсэн стратеги төлөвлөгөөг ямар байдлаар хэрэгжүүлэх үү гэдэг энэ бүх заалтыг бол одоо баялагын сангийн хууль дээр, төсөл дээр наривчлан тоон хэмжээтэй бид нар бүр оролцсон байгаа. Тэгэхээр энийг нөгөө улсын хурлд засгийн газраас өргөн баригдах үед бол та бүхэнд тодорхой танилцуулагдаад хэлцүүлгийн үед бол ингээд яригдаад явна гэж ингэж ойлгож байгаа. Энд дээр нэг зүйлийг онцолж хэлэхэд энэ хууль дээр ялгаагүй ингээд харигдад баялагын сангаар дамжих хуваарлагдах хувь хэмжээ гарна. Дээр нэмээд энэ засгийн газарт хөгжлийн санд энэ нийгмийн эдийн засгийн том төслүүдэд хэрэгжүүлэх санхүүгийн механизмыг мөн энэ баялагын сангийн хуулиар бүрдүүлчих. Өмнө нь бол ийм механизмгүй л байгаад байгаа учраас ганц мөнгө олж байгаа компани дээр нийгмийн эдийн засгийн хувьд ач холбогдолтой гээд ингээд бас төслийн судалгааны үнэлгээ энэ чадах нэгж бас нэлийн сул байсан. Энэ үед бас янз бүрийн төслүүдийг ингээд мөнгө жоохон мөнгө олж байгаа компани руугаа шахаад ийм алдаа захварлууд
бол гарсан байна гэж дүгнэж байгаа. За тухайн үеийн тэр зөвлөмж юм нь бол мөл ялгаагүй компани тухайн хуулиар нэгдүгээр нууцын тухайн хууль эрэгдэх юм байна. Тэгээд тухайн үед нөгөө хувьцааны эрхийг ер нь хувьцаа эзэмшсэн засгийн газар хувьцааны эзэмшгийг хэрэгжүүлэгч хуулийн этгээ дээрээ дамжуулаад бас энэ төлөвлөлт удирдах зөвлөлд бол нууцын журмаар удирдамж өгч ингэж хэрэгдсэн төслүүд гэж ингэж ойлгож байгаа. За одоо төмөргийн их төвшин гишүүн асуултаа асууя. За их төвшин гишүүн асуулт асуусан дараа салбар тавигдна гишүүд тань хамт гараа ажиллая. За баярлалаа.